Дунга хуйн ухан бишир хуйн мэлмэдэ гэй хуйн учэгт Бурга дусгар орны төгсүлдний хиймар одор туулсан зам төрөвсөн түүх 50 жил Монголын үндэсний олны тэн телевиз дэлгэцнээ гэрэлтлээ. Зурагт зулын хоймроос эсгийгэрт аусгийн асаг таниуснаас хойш эрхэл сонсорд Монгол хүнээс дэлхийн дайдад Монгол ондорхолж эрт эдүүгээг дуудурсаар шадрадан баримтгалж түүхэн хүр дэн эргүүллээ. Эрдэнц сүрэг наривжин амуу тарайн шаагаж эрдэнц баялгаа нээж их үтэн байгуулт өрнсөн түүхэн онжилуудыг дэлгэцэнд мөн хүлж өрн эрхэт улсын хан эцэг хөлийгөл гийдэн нийгэм соёл оюун санааны их өв түүчээ болсон Монголын үндэсний олны тэн телевиз он цагийн түүхийг дүрсний урлагт дарахлан зуун зуун өртөөлнө.